бичгийг тань өрийн. Гам болтын бац зэргийг та бүхэн танилцуулж байна. Бац зэрэг нь мандал сахуугийн нэгдлийн ерхий эдийн засгийн ажилтг, мөн хаас банкны макро эдийн засгийн шинжээч, голомт банкны ахлах эдийн засгийн шинжээчээр тус тус ажиллаж ирсэн. Тэрээр дэлхийн болон Монголын эдийн засаг сахуугийн системийг судалж, энэ төрлийн нийтлэг судалгааг тогтмол хийдэг. Бац зэрэг нь Монгол Улсын их сургуулийн эдийн засгийн сургуулийн эдийн засгийн засагч мэрэгчлэр бакалавр, турк улсад Сакарияг сургууль Экономитрик эдийн засгийн чиглэлээр магистрийг тус тус хамгаалсан байна. Таныг эндэрт урж байна. За, та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээд өчигдөр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас одоо ковидын шинэ тохиолдол гарсан гэдээ бас сэтгэл санааны үед бид нар бас өөр талд нэлээд анхаарал хандуулсан юм явж байна. Эдийн засгийн нөхцөл байдал ч гэсэн одоо дахиад бүтцийн үед нэлээд өөрчлөгдөх асуудал үүсэж байна тийм ээ. Хэмжлээд одоо өнөөдрийн систем бол та маш их surprise та илүү их одоо тодорхой сайдл өндөртөө маргааш болтол одоо нийгмидээ сонсдог ийм онцлогтой гэдгийг та бүхэн харж байгаа хэрэг тий. Сая манай нэг найз Германоос ирээд Германд одоо өөртөө хамт ажиллаж байгаа залуугийн одоо офс дээрээ санаа зовж байгаа асуудал нь юу байв нэ гэж асуусан чинь дэлхийн уур амьсгалын өөрчлөлтөөс болоод маш их стресстэйд тэндээсээ болоод одоо би тэгээ энэний төлөө ямар нэг юм хийж чадахгүй байгаадаа бухимдж байгаа тэр дөр зургийг бол ажигласан. Гэтэл өнөөдөр энэ сууж байгаа монгол залуучууд бол магадгүй төвчрэл эсвэл одоо юу гэдэм одоо асуудалд хандж байгаа цар хүрээний үед шал өөр байгаадаа. Тэгээд би тэндээс нэг зүйл ойлгосон. Цаашдаа бас энэ зах зээлийн системийг судлах ёстой гэж эртнээс болно гэж судалж эхэлсэн байгаадаа. Тэгээд өнөөгийн бидний явж байгаа макро эдийн засгийн систем чинь ямар онцлогтой юм бэ? Бидний ирээ ямар тоглоомын дүрмээр тоглоод байгаа юм бэ гэдгээ эхлээ бид нар өөрсдөө ойлгохгүй бол энд зориулж бид нар нөгөө амьдралын утга учир аз жаргал цаа тэгээд хүн болж төрснөө говьд одоо нийгэмдээ өгж бүтээх тэг нийгэмдээ одоо хувь нэмэр оруулах энэ зүйлсүүдээ ойлгож чадахгүй тодорхойлж чадахгүй явцсараад одоо насварж байна тэ. Тэгэхээр энэ нөхцөлөдлөө бид нар харах юм бол одоогийн одоо систем ямар дүрмээр тоглолтыг бид нар одоо ойлгохын чухал юм аа. Миний ихтгэлийн гол шалтгаан бол ерөөсөө маш богино хугацаанд энийг та бүхэнд одоо цохос цохос дурдаад өнгөрөн илүү дижитал руу бол өргөн сэтгэ уучраас бас орж чадахгүй гэж хэлэх гээд байна. Тэгээ мэдээж одоогийн системээ бид нар ойлгохгүй амьдарч байгаа гэдэг бол юу гэсэн үг хэрэг та нүдээ одоо боочоод машин барьж байгаа та яг ижлэх үзэгдэл буюу хаана юу хийж явж байгаагаа бол мэдэхгүй байх гэсэн үг. Бас систем ямар зарчмаар бол ажилтгийг ойлгохгүй байх гэсэн. Өнөөдөр бид нар валютын ханш жишээ нь өсгөхөд талбай дээр очиод чагсдаг тийм. Гэхдээ Монгол банкны өмнө очиж зогсдог. Эхлээ өнөөдөр яг хөгжиж буй хөгжингүй орнууд гэж аваа үсэх юм бол хөгжиж буй орнууд бол ихэнх нь валютын аншаа бол барьж чадахгүй, угаасаа тэрийг хөчөөрч чадахгүй ийм нөхцөл байдалтай байгаа шүүд. Энэ нөхцөл байдлыг хараад үсэх юм бол валютын аншийн яг ингээд төврэг одоо өнгөөдөд байгаагаас шалтгаан юунаас болов гэдгийг бид нэр эргүүлээ харах юм бол өнөөх их төсвийн алдагдал, өнөөх төсвийн өрлөгөн бодлого эднэрээс болж хувирч одоо бий болж байгаа асуудал. Гэтэл бид нэр Монгол банкны үүдэнд очих оронд засгийн газрын үүдэнд очих хэрэгтэй байжээ. За дээрээс нь дахиад нэг асуудал. Монгол зээлийн хүү одоо өндөр байна гэж ярьдаг тийм бид нэр зээлийн хүү өндөр топ 10 орны нэгт ордог. За тэгээ арилжааны банкуудыг зээлийн хүүгээ буулгаач юм уу гүйлгчтэй гэж ярьдаг. Гэтэл үүндээ зээлийн хүү өндөр байгаагаа шалтгаан бол бидний эдийн засгийн хөгжлийн шинж тэмдэг болохоос ш уг шалтгаан ерөөс биш. А өнөөдөр манад явж байгаа энэ бодлогын докторгүй байдлын өөрөө энэ зээлийн хүү өндөр байхад нөлөөлж энэ нөхцөлөдлөө харах юм бол бид нэр дахиад буруу газар очиод буруу дуу хоолойгоо өргөд байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бид нэр яг юуг анзаарч үл чи нийтлэг зүйл бид нэр тоглож байгаа эдийн засгийн системийнхаа дүрмийг ойлгохгүй байна. А тэндээс хин хинээс юу юу шаардах ёстойгоо бас ойлгохгүй байна. Тийм учраас бидний өнөөгийн дүр төрх бол одоо биднээс олсон одоо үр дүнгийн илрэл юм аа би юу хүртэх ёстойгоо хүртэж байна гэдэг ийм зүйлийг нийтлэлтээ бас одоо харж болж байгаа. За өнгөрсөн хугацаанд бол хаан засаглал боолчлол гэдэг ингээд засаглалын үед бол дэлхийн түүхэнд бол 2-3 том засаглал ноёлж ирсэн. За хаан засаглал одоо дээрээс нь шашны засаглалын үед бол яаж ирсэн гэхээр тэр болгоны эсрэг энэ үс засаглалчин өөрө буруу юм шүү гэж хэлсэн. Үзэл суртал одоо сууц итгэгчд янз бүрийн хүмүүс бол сургаал ном бүх зүйлээ ингээд бичиж үлдээсэн. За тэр сургаал номынх нь хамгийн гол эхлэл бол өнөөгийн одоо либерализмын гол үндсээс. Либерализм бол юу ч хулчилтгүй гэхээр хувьхан эрх чөлөөтэй байх ёстой, хувийн өмчтэй байх ёстой. За энэ нь бол биднэрт одоо олдсон эрх чөлөө юм а гэж тунхагладаг.
либерализм дотроо бол улс төрийн цаашдаа эдийн засгийн соёлын гээд ингээд маш хөргөн хүрээний асуудлыг бол хамарч явж байгаа. За тэгээд яг хөө их хөвчлэн нийгмийн байгууллагын хувьд бол капиталист хандлагатай. Хүн хооронд нийгмийн гэрээ гэдэг зүйл үржилнэ буюу өнөөдөр бидний сууж байгаа хүмүүс хоорондоо тохиролцсноо. Эргээд нийгмийн гэрээ гол хэрэгжүүлэгч хүчин зүйл нь бол сонгууль байна, тийм ээ. Чөлөөт олон нийтийн сонгууль. Бид нэр 76-ыг сонгодог гэж ярьдаг, тийм ээ. 76-ыг сонгодог. За 76 ингээч тэгээч гэж маш их шаарддаг. Бидний сонголтын үр дүн буюу бидний нийгэмтэй байгуулсан гэрээ ингэж явагддаг гэж хэлдэг. За либерализм нь эдийн засгаар буугаад ирэхээр төрийн оролцоог бол хязгаарлсан. Эдийн засаг өөрөө өөрийгөө зохицуулаа явах юм систем ээ. Төр ямар нэгэн байдлаар оролцох нь зах зээлийн үр ашигтай байдлыг бол бууруултаа гэсэн юм бол үндслэл тулгуурладаг хата. За гэтэл энэ либерализмыг яг нөгөө талд нь эсэргүүцж гарддаг туйлын орсгол нь бол марксизм ба. Марксизм бол яг үхээр нийгмийн гэрээ гэдэг зүйл чинь байхгүй ээ. Тэ? Нийгмийн гэрээ гэдэг зүйлийг одоо бий болох боломжгүй. Яг тэгвэл компани эзэд өнөөдөр бол одоо үйлдвэрлэл ингэж тасралтгүй явуулж байгаа үед компани эзэд бол ашиг бол их хүртэж чинь. А гэхдээ ажилчин анги цалин хангалттай өсөхгүй байна. Тийм учраас энэ ажилчин ангийн хувьд бол энэ одоо манагийн манагч одоо 3 сая хүн амтай гэх юм бол 1.2 сая ажилтан байна шүү дээ. Энэ ажилчин ангийн дунд бол ангийн нэмцэл гэдэг зүйл гарна. Буюу нийгмийн гэрээ гэдэг зүйл бий болохгүй. Улмаар бол энэ үр дүнд нь нийгмийн гэрээ нэгэнд байхгүй. Баялагийг ингэж одоо хит төвлөрүүлдэг, цөөхөн гарт хит ингэж хуваарилдаг энэ систем бол өөрөө маш их тогтворгүй байдаг гэж. За энэний баталгааг бол нөгөө талдаа бас үнэн дээ. 2008 оны хямралаас орч болно. 2015 оны одоо түүхийн үнийн хүндрэлээс орч болно. 2019 оны худалдааны дайнаас орч болно. 20 оны цар тахлын нөхцөл байдлаас орч болно. Үнэхээр бидний одоо систем бол үнэхээр тогтворгүй гэдэг нь бол Марксийн хувьд бол хэлсэн оновчтой зөв зүйл. А энэ үднээсээ Маркс юу гэсэн гэхээр ер нь бол ийм төрийн оролцоог дэмжсэн одоо төр өөрөө энэ эдийн засгийг чинь барьдаг байяа гэх. Төрийн хатуу оролцоог шаардсан энэ коммунист нийгмийг бол тунхилж байгаа тийм. За ингээд түүхийн явцд бол коммунист нийгмийн либерализм хоёр бол хоорондоо онлын чөвч төр, практикийн өвч төр шалгалтаа өгсөн. Тэгээ шалгалтаа өгөхөд яасан бэ гэхээр ер нь бол практикийнхаа хувьд онлын хувьд бол либерализм ял байгуулсан. А өнөөдөр эргээ харахад бол ихэнх улс орнууд бол бүгд либерализмыг сонгосон. А эргээд одоо 1990-ад онд бол коммунист нийгэмтэй улсууд бол бүгд нуран унсан. Энийний одоо гол нэг төлөөлөгч бол одоо Монгол улс тийм. Монгол улс бол либерализмаар бас явж байгаа. За ингээд бас одоо яг бидний баримтчлагын орчин үеийн мөнгөний бодлоо. За тэгээд дээрэс нь яг бид нар либерализмаар энэ улс орнууд явж байгаа гэхээр бас үгүй. Неолиберализм гэдэг буюу арай өөр урсгалаар бид нар одоо бидний систем тоглож байгаа гэсэн. Тэгэхээр неолиберализм нь яг энэ либерализм, марксизм хоёроос юугаараа ялгаатай вэ гэхээр яг 1930 оны үед бол дэлхийн эдийн засгийн хямрал болсон. Тэндээс өмнө 2-300 жилийн Адам Смитийн байгуулсан сонгодог эдийн засгийн онол гэдэг зүйл бол одоо мандан бадарч байсан. Өөрөөр хэлбэл одоо өөрийгөө тунхаглаж байсан 2-300 жил. Ингээ 1930 оны хямралаар хямралыг тайлбарлаж чатаагүй, хямралын эсрэг сонгодог онолоор ямар нэгэн арга хэмжээ авч чатаагүй, ингээ сонгодог онол одоо нуран унсан. Нуран унсан нь яг хөрсөн дээр Кейнсийн одоо Кейнсизм гэж нэрлэдэг байгаа Кейнсийн онол бий болсон. За Кейнсийн онол бол яадгүй гэхээр ер нь бол алдартай үг нэ, урт хугацаанд бид өхөн шүдэ гэдэг үг гэдэг те. Тэр нь юу гэсэн үг вэ? Зах зээл чи өөрөө өөрийгөө ингээ зохицуулаад яваад байх чадваргүй юм аа. Тэгэхээр зах зээл чи өөрөө өөрийгөө зохицуулж явах чадваргүй учраас төр ямар нэгэн хэмжээгээр оролцох ёстой гэдгийг үзлээр нь талаар тухайн 1930 оны хямралыг бол одоо Кейнсийн онолоор шийдэж чадчихсан. Ингээд нэг талдаа одоо сонгодог онол нөгөө талдаа Кейнсийн онол гэдэг энэ хүчин зүйл дээр неолиберализм төрсэн байдیں۔ Неолиберализм бол яаж төрсэн бэ гэхээр ер нь бол төрийн оролцоог бол тодорхой төвшөнд бол дэмжин, зөвшөөрнө. Төр одоо эдийн засгт оролцохдоо өрсөлдөөнийг дэмжих маягаар оролцох хэрэгтэй гэж. Өрсөлдөөнийг дэмжих маягаар. Түүнээс биш одоо ямар нэгэн байдлаар бол төр одоо эдийн засгт өөрийнхөө энэ эрх тархыг тогтоож болохгүй гэдэг дээр бол санал нэгдэхгүй. Тэгээ мэдээж хувийн өмчиг дээдлэл нь тэр хөвгөн эрх чөлөөтэй байх хэвээр нийгмийн гэрээ гэсэн либерализмын үндсэн зарчмуудыг бол неолиберализм бол өөртөө шингээсэн байдаг. Тэгэхээр өнөөдөр бидний ажиллаж байгаа систем бол ийм байна. Дэлхийн ихэнх улс орнууд чөлөөт эдийн засгтаа бол биш ээ. Өнөөдөр чөлөөт эдийн засгтаа олсоол байхгүй. Хөгжиж буй орнуудад төрийн оролцоо бас хайцсангүй өндөр байдаг. Тэгэхээр
одоо яг бид нэр яг энэ энэ эдийн засгийн онолын урсгалаар явж байгаа гэвэл одоо бид нэр яг баримжааг олчдаг. Тодорхой хэмжээ төр оролцдог эдийн засгийн чөлөөтэй юм нөхцөл байдлаа л одоо дэлхийн улс орнууд явж байгаа гэсэн. За тэгээд бидний энэ одоо мөрдөж байгаа энэ эдийн засгийн онолыг бүгд тэ барилгаар төсөөлье. А ямар нэгэн онолын одоо барилгаар төсөөлөх юм бол бид нэр тэр барилгыг нураахын тулд хундаан буюу суурилуун дайрах хэрэгтэй болдог. Тэгэхээр ямар суурилуун дайрах хэрэгтэй болдог вэ гэхээр эдийн засгийн онолын гол одоо хундаан суурь нь бол эдийн засгийн тэр онол бүтэхэд ашигласан таамаглал байдаг. Өөрөөр хэлбэл энэ ер нь бол чатлын философи мөн чанар нь яг энэ эдийн засгийн онолын мөн чанар нь юу юм? Тэрийг бид нэр ойлгож ийж эсрэг тэрнрүү дайрчиж энэ онолыг одоо барилгын хувьд нураад гэсэн. Өнгөрсөн хугацаанд бүх зүйлс бол яг тэргээр л явсан. За тэгэхээр одоогийн бидний одоо баримтлж байгаа хэд хэдэн онол неолиберализм, неоклассик гэдэг нь бидний сонгодог энэ төргээд одоо баримтлж байгаа онолын гол суурь зарчим юу гэдэг вэ гэхээр хүмүүс бол юм рационал үйл хөдлөлтэй байна гэдэг. Рационал үйл хөдлөлтэй гэдэг нь юу гэсэн үг гэхээр хүн бол ингээд судалгаа шинжилгээ хийгээд тодорхой мэдээлэл өөрийн гэсэн одоо цуглуулад тэн дээрээ шинжилгээ хийжээч худалдаа авалтын шийдвэр эсвэл одоо зах зээлийн шийдвэрүүдэд гаргахтаа гэдэг ийм гол үндсэн санаан дээр толгойрлоо. Гэтэл энэ одоо assumption бол сүүлийн бараг 20 жил дайралтанд төртсөж байгаа. Барилгын одоо хундаамаараа утгах юм бол хундаамны нэг тал нь бараг ингээд нуруу унахад бэлэн болж байгаа буюу яг энэ assumption руу бол сүүлийн 20 жил эдийн засгч дайрч байгаа. За тэгээ дайралтын үр дүнд бол яаж ийхэр Нобелийн шагналыг авч байна. Зан төлөв эдийн засгаар бол маш олон хүмүүс Нобелийн шагналыг сүүлийн 10-20 жил авлаа. Гэхдээ онл одоо стил нурахгүй байгаагаа шалтгаан юу байна гэхээр тэрний яг альтернатив практик дээр турших онлыг л гаргаж чадахгүй байгаа даа. Тэгэхээр рационал биш гэдэг дээр гол одоо хилээд байгаа шалтгаан өнөөдөр бид нэр энд сууж байгаа хүмүүс худалдаа авалт хийхдээ сэтгэл хөдлөл маш одоо орж ирдэг. Сэтгэл хөдлөлөөрөө маш худалдаа авалт хийдэг. За бид нэр маркетинг явуулж байгаа янз бүрийн бодлогоодыг ялгаж чаддаггүй те. Ингээд аваа үцгээр хүн ер нь бол рационал сэтгэдэг гэдэг бол одоо боломжгүй болж явж байгаа. Тодорхой ус орчинд ороод ирэхээрээ мэдээлгүй болоод ирэхээр хүн маш буруу шийдвэрүүдийг гаргадаг гэдэг нь одоо зан төлөвийн дэнсгэр бол батлагдсан зүйл болж байгаа. За хоёр дахь маш их дайруулж байгаа зүйл бол энэ үнийн уян хатан байдал гэдэг энэ үзэгдэл байгаа. За үнийн уян хатан байдал гэдэг би инженеэр юу гэж хэлж ийхээр зах зээл дээр бүтээгдэхүүний үн тогтох үйл явц. Хөдөлмөрийн зах зээл дээр цалин тогтох үйл явц. Эднэрийг бол уян хатан гэдэг. За уян хатан гэдэг нь яг юу гэсэн үг вэ? Би бол одоо логикийн хувьд бол жишээ нь ажил олгогчтойгоо очиж шууд үнэ тохирчих юм л тийм. За би бол одоо цалингаа олно 10 сая төгрөг гэж бодож байна хүмүүс ажил олгогч. За тэгвэл наан дээр чинь 7 сая өгье. За тэгвэл би буулга 9 сая олгоч. Ингээд ийм зах зээлийн тохиролцох зарчмаар үн уян хатан тогтдог гэж энэ одоо онлын суур assumption гарч ирдэг. Гэтэл харамсалтай нь өнөөдөр Монголын хөдөлмөрийн зах зээл дээр дурын хүн ажилтан ажил олгогчтой цалингаа тохирч чадчихаа юу? Үгүй тийм. Тэгэхээр энэ хөгжиж буй бүх орнуудад бол ийм үзэгдэл байсан байдаг. Тэгэхээр энэ дээр бол хоёр дахь гол дайрч байгаа энэ зүйл нэг. Тэгэхээр одоогийн бидний систем асуудал байна уу байна? Суур одоо онлынхаа хувьд дайралтанд өртөж ийн өртөж ийн нурах гэж байна уу гэхээр үгүй. Ягаад гэвэл энийг суурлуулан эсрэг талд нь гарч ирэх альтернатив том эдийн засгийн практикийн хувьд туршигдсан онлол хараахан гарч ирэхгүй байна гэж хэлдэг. За практикийнхаа хувьд бол дахиад неолиберализм бол энэ шалгалтаа гэж байна. Арталт нь бол хид хидэн том асуудал байгаа. Яг сая онлынхаа хувьд нэлийн дайралтанд хүртлээ гэж ярьлаа шүү дээ. Яг практикийн хувьд бол энэ баялагын тэгшүүс хуваарлт гэдэг зүйл бол асар их нэгж байна тий. Энэ бол одоо бидний хүсэж исэн зүйл мөн үү? Эдийн засаг гэдгийг чинь цаана хүн байгаа. Бид нэр өсөл төсөлтгөө яриад байдаг. Гэтэл тэр хүний одоо аз жаргалтай байх, хүний амьдрал утга учиртай байх, хүн сэтгэл ханамжтай байх энэ амьдралыг бид нэр бүтээж байгаа болохоос биш. Хинт ч наалдахгүй, хинт ч ойртдаггүй, хинт ч одоо хүртээмжгүй тэр өсөлтийн төлөө бид нэр одоо явах нь буруу юм шүү гэдэг ийм логик дээр энэ баялагын тэгшүүс хуваарлттай асуудал маш ихээр яригддаг. За дэлхийн ихэнх хөгжингүй орнууд бол эдийн засаг маш хурдстай өсөж байгаа удаашрал нь одоо саарад ялангуяа энэ Европ, Америк гэдэг ингээ хөгжингүй орнуудын хувьд бол дараагийн өсөлт юу байх вэ гэдэг дээр ерөөсөө ингээд одоо толгоо нь одоо гашилсан юм уу та? Зогсон байдалд орсон. За гуравтхан нь бол энэ бодлогын тогтворгүй байдал байна. За тэгээд мэдээж хамгийн том бол уур амьсгалын өөрчлөлт. Ажил дээр хувьсгалаас бол хойш бол энэ дэлхийн цаг уур бол маш хэмжээгээр өөрчлөгдөж байгаа. Тэгээд тэрний гол буруут нь бол өнөөгийн эдийн засгийн өсөлт гэсэн энэ
тогтолцоо хэрэглээ гэсэн энэ бол хандлага гэдэг. За тэгшөөс айдлыг бид нар юунаас харж олж байна гэхээр энэ график байна те. Би энэ баялагын хуваарлалтыг бол та бүхэнд харуулсан байна. Хүн амын эрдөө 1% нь дэлхийн нийт баялагын 43% эзэмшдэг буюу бараг 70% нь эзэмшдэг байна те. Хүн амын 54% нь буюу хүн амын бараг хагас нь 7 тэрбум хүний хагас нь дэлхийн баялагын эрдөө 1.4%-ийг одоо эзэлдэг гэсэн энэ зүйл. Тэгэхээр бид нар үнэхээр ийм зүгээр анхнаасаа магадгүй хаан цэцгэлийн үеч гэсэн юм тгшүүс бодол байсан л ах. А бид нар бол статистикийн хувьд бол бүртгэж авч чадаагүй. А гэхдээ энэ үзүүлэлт одоо буурч гинүү эсвэл өсөж гинүү гэдэг нь одоо бидний одоогийн системийг шийдч чадчих гинүү гэж юм чухал тийм. Эндээс ингээ харах юм бол 2009 он сүүлийн 10 жилээр лавцгад 2009 онд бол дэлхийн 380 топ тэрбумтон хүн дэлхийн хүн амын 50% тэнцэх баялаг эзэмшдэг байжээ. Гэтэл өнөөдөр дэлхийн хүн амын 50% тэнцэх баялагийг ерөөсөө топ 26 тэрбумт эзэлж байна шүү дээ. Өөрөөр хэлбэл тэгшөөс байдал гарч ирнэ гэдгийн одоо гол хариулт нь эндээс гарч ирж байна. За дараагийнхан бодлогын тогтворгүй байдал гэж би ярьжсэн. Энэ тогтворгүй байдлын индекс гэж зүйл байгаа. Тэгээд жил болгон тооцдаг байгаа. Дэлхийн 200 орчим улсаас бараг 100 одоо хасах тал руугаа буюу энд Америкийн нэгэн улс хүртэл орцсон явж байгаа. Бодлогын тогтворгүй байдал бол маш их өндөр байна. За энэ дээр бол бодлогын тогтворгүй байдал гэдэг нь юу гэсэн үг гэхээр улс төрийн хувьд явуулж байгаа бодлого, сонгуулийн бодлого, макро эдийн засгийн бодлого ингээ бүх зүйлүүдийг энэ дээр хамарч байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нэр дэлхийн 3 дугаар дайнтай нүүр тулцсан явж байгаа нэг талаасаа ярьж байна. Яагаад тэгэхээр өнөөдөр бууз эвсэг бариад танк бариад одоо янз бүрээр ингээд бие бие рүүгээ буутахгүй байгаа ч гэсэн том гүрнүүдийн хооронд одоо даяаш гэхээс илүү одоо дангаарш амь бодох улмаар одоо бие биендээ худалдааны давуу талыг олохгүй байх гэдэг бодлогод бол яг дэлхийн 3 дугаар дайн буюу эдийн засгийн дайн одоо ол явагдчих. За ковид гээд цаарцсан л болохоос биш 2019 онд бол эдийн засгийн хямралын гол шалтгаан бол худалдааны дайн байсан тийм. Одоо луу хүчтэй юу, бүргэд хүчтэй юу гэдэг хоёр одоо дэлхийн хоёр том гүрний тулаан байсан. Дэлхийн эдийн засгийн 40-50% эзэлдэг тийм. За мэдээж энэ хоёр яахаас шалтгаалаад жижиг орнууд одоо дүрмээрээ тоглоно тийм. Ингээд бодлогын доктортой бус байдал, докторгүй байдал бол энэ цаашдаа өргөжлөх хандлага байна. За дээрэс нь ойрхт орнд төр газрын тосны одоо өрсөлдөлтөө байна. За ингээд маш олон асуудлууд бол ингээд яриад байгаа энэ дээр бол дуусшгүй. Тэгэхээр одоогийн бидний бүтээн байгуулсан систем бол энэ бодлогын докторгүй байдлыг одоо их хэмжээгээр бий болгож байна. За гурав дахь асуудал нь бол энэ үрийн дарамт гэдэг асуудал байгаа. Сүүлийн дэлхийн 2 дугаар дайнаас хойш дэлхийн эдийн засаг бол 25-аас 30 жилийн хугацаанд бол маш хурдтай өссөн. Ингээд маш хурдтай өссөн гол шалтгаан юу байсан гэхээр үйлдвэрлэгчнэр бол ингээд маш хэмжээгээр үйлдвэрлсэн. За ажилчид бол цалингаа аваад тэрийг хэрэгэлдэг тийм. Одоо эдийн засгийн хамгийн том худалдаа авахч өөрөө өрх гэр байдаг шүү дээ. Тэгээ 25-аас 30 жилийн хугацаанд тэр цалингийн өсөлтөөр тэр одоо үйлдвэрлэлийн өсөлтөөр худалдаа авалт хийгээ явж байгаа. 1970-80 оны үед гацсан. Өөрөөр хэлбэл тухайн хугацаанд байгуулгын корпорациудын ашиг их хэмжээгээр нэмэгдсэн ч ажилчдын цалин их хэмжээгээр нэмэгдчих чадаагүй. Эндээсээ болоод өрхүүдийн хувьд хэрэглээгээ танах ийм асуудал үүссэн байна. Тэгэнгүүт энийг яаж шийдсэн бэ гэхээр кредит систем буюу зээлийн системийг бий болгочихсон. За, өнөөдөр таны орлогоч өгөхгүй бол зээл авчих. Ипотекийн зээл авчих, машины зээл авчих, хэрэглээний зээл авчих, 2-3 кредит карт санал болгоно, тэ? Ингээд өнөөгийн бидний одоо өөрсдийнхөө бүтээсэн баялгаас одоо өөрсдийнхөө чадах хэмжээнээс 3-4 дахин томцсон энэ үрийн асуудлууд дэлхийн нийтийн асуудал болж хувирсан сүүлийн 30 жил. Тэгэхээр сүүлийн 30 жил 40 жил бий болсон өсөлт бол энэ үрийн систем дээр тулгуурсан өсөлтөө гэж хэлж болж байгаа. За одоо сүүлийн 10 жилийг л харахад та бүхэн дэлхийн үрийн түвшин бол одоо 5 дахин нэмэгдсэн байгааг харж байгаа. Өнөөдөр Америкийн нэгэн улс шиг тэр Хятад шиг тэр Монголд шиг тэр үрийн асуудал бол одоо хамгийн их асуудал болсон. Өрөөс олж дефолт зарсан улсууд байна. Венесуэлийг дурдж болж байна. Грекийг дурдж болж байна, тэ? Бусад одоо Зимбабве, Замбия гэдэг нь одоо Африк орнуудыг дурдж болж байна. Ингээд үр гэдэг бол бидний одоо улс орн эдийн засгийн хувьд аюулгүй байдлаа алдах, дефолт болох юм дараагийн хүчин зүйл болчлоо гэж хэлж байгаа. За энийг бид нэр одоо юуны хардлтын хувилдааны онол гэж ярьдаг, тэ? Харддаг. Хувилдааны онолыг үнэн бодлын хэсгийг бид нэр мэдхгүй. Гэхдээ олон улсын валютын сан, дэлхийн банк гэх мэт ийм
олон улсын байгууллагад орж ирээд энэ хөгжиж буй орнууд дээр өрийн дарамтанд оруулаад эргээ дефолт болгон сүрүүлдэг гэдэг юм хуулийн таамаглал энэ төр явагдах тийм. Гэхдээ би энэ хувьдөө бол энийг бол нэх одоо үнэн гэж бол боддоггүй. Аа бид хит их өсөлтийн араас зүгээр л хөөцөлдөж байгаад өөрсдөө ийм нөхцөл байдал руу түрээд орчлоо гэдэг л ийм зүйлийг бол харж байгаа. Түүнээс олон улсын валютын сангийн хөтөлбөрт ороод одоо амжилттай гарч ирсэн улс бол байгаа. Аргентин байна. Амжилтгүйч болж ирсэн улсууд нь байгаа. За ингээ өрийн дарамттай өнөөдөр бас бид нүүр тулж байна. Тэгэхээр өнөөдөр бид нэг ингээ дэлхийн нийтээрээ улс орнуудаараа ингээ нэг хүн ингээ дэлхийг нэг хүн гэж утгах юм бол алхаа явж байгаа бол бидний одоо гутланд бол гурван том чулуу тэглэстэй байна. Эхнийх нь бол энэ үнийн өсөлт гэдэг асуудал байна. Дээрэс нь тэгш бус хуваарлт байна. Тэгээ өрийн дарамт гэдэг асуудал байна. Уур амьсгалын өөрчлөлт гэдэг асуудал байна. Бид нэр энэ гутланд холгож байгаа чулуугаа авч чадахгүйгээр хизээж урагшаа хурдтай алхаж чадахгүй энэ асуудалтайгаа байн зуралцаар л байх болно гэж. За тэгээд энэ дэлхийн нийтийн хувьд авч үтсэн асуудлаа би нэлийн өргөн асуудал учраас маш товчоор та бүхэнд ярьлаа. Тэгэхээр Монгол улсын хувьд ямар байх вэ? Бид нар одоо бас ямар системд амьдраад ажиллаад байна гэдэг нь бас асарч чухал байна. За Монгол улсын эдийн засгийн өсөл буюу бидний одоо явж байгаа өсөлтийн замыг бол ийм гурван замд хувааж болно. 1990 оноос хойш бол бид нэр 94 он хүртэл шилжилтийн эдийн засгийн үед байсан. За шилжилтийн эдийн засгийн үед бид нар яаж ирсэн бэ гэхээр тухайн үед бол уул уурхайн салбар нэг 12%, хөдөө аж ахуйн салбар нэг 12%, эдийн засгийн бол голлох салбар бол байсан. За боловсруулах салбарыг та бүхэн харж байна уу? Тэр нэг ногоон хөндлөн зураас байгааз боловсруулах салбарыг эзэлж байгаа хэрцэнгүй өндөр байгааз. А тэгэхээр пөнгөө үйлдвэрүүд тухайн үед бол нэлээд өндөр байсан. За шилжилтийн үед бид нар юуг алдсан бэ гэхээр мэдлэггүйгээсээ болоод ямар нэгэн эдийн засгийн ойлголт, янз бүрийн одоо либерализмын талаарх одоо тэр ойлголтуудыг эдийн засгийнхын өвч тэр өгөөгүйгээс болоод хүмүүс өмч хүчил гэдэг зүйл бол маш шударга ус явагдсан. Өмч хүчил. Бүр дуртай олгоно үйлдвэр авч ирсэн, дуртай олгоно одоо байр авч ирсэн. Өнөөдрийн бидний Монголд үүссэн байгаа энэ баялагын жигшүүлсэн байдал бол ерөөсөө өмч хүчлээс бий болсон. Америкийн 300 жил яваад одоо би болсон тэр капитализмаас үүдэлтэй тэгшүүлсэн байдлыг бид нэр өртөө 30 жилийн дотор улс орондоо аваад ирсэн. Тэгэхээр энэ бол одоо үнэхээр бас нэг талдаа одоо Монгол хүн болоод төрцсөний үед аюу шидрэг бас тийм үнэхээр шидрэг бас зүгээр системийн золиос болж хувирч байгаа та ялгаагүй харагдаж байна. За ингээд 96 оноос 95 оноос 2004 оны хооронд бол өөрчлөлт сэргэлтийн үе гэж ярьжсэн. Энэ үед бол одоо та бүхэн харж байгаа бол тэр хөдөө аж ахуйн салбар буюу тэр хамгийн доод талын цэнхэр алаг зураас эзэлж байгаа үе нь бол эдийн засгт эзэлж байгаа нь бараг 30-40% болж нэмэгдсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл манай эдийн засаг хөнгөн үйлдвэрийн дэлтэр нь нураа, дампуураа, за хөдөө аж ахуйн салбарын эдийн засгийн өсөлтийг бий болгож байгаа хувь нь нэмэгдсэн. Ингээд манай эдийн засаг бол хөдөө аж ахуйн суурьтай эдийн засаг хүчтэй болж эхэлсэн. Иргэд 2000 оны зудаас ч юм уу эдийн засаг бол хүчтэй хямрддаг. За тухайн үед бол эдийн засгч гэхээр зүйл бараг байгаагүй дээ. Гаднаас Японоос зээл тусламж авдаг, төсвийн орлого байхгүй тийм. Маш бөөрэ, маш хүнд нөхцөл байдал та. Аа одоо үеиг бид нар бол өөрчлөлтийн үед бол туулсан. За ингээд одоо улаан тэр уул уурхай гэсэн тэр улаан зураас зүл хийж байгааг та бүхэн харж байгаа. 2016 оноос хойш зүл хийгээд эзлэх хөвийн нэмэгдэж байгаа гэдэг чинь уул уурхайн салбарын өсөлтийн үеийг хэлсэн. За эрдэнэ төлөвлөрөөр хэлсэн тийм. Эрдэнэ төлөвлөрийн одоо зэсийн үн нэмэгдээд эрдэнэ төлөвлөрийн төсвийн орлогод эзэлж байгаа хөв нэмэгдээд Монгол улс одоо уул уурхайгаас орлого олж одоо мөнгөтэй болж эхэлсэн. Нөгөө ядуу байл чинь тодорхой хэмжээгээр. За гинт идсэн хол гидсэн талтай гэж бид нэр ярьдаг тийм. Гинт ингээд их юм ороод ирэхээр хүмүүс ухаан замбрааг хэрэгэлдэг тийм. За тэгэхээр бид нэр тухайн үеийн улс төрчд яасан бэ гэхээр 2006 оноос хойш эхлээд жоохон мөнгө олдонгууд нь улс төрийн одоо санал эрх мэдлээ хадгалах гээд одоо халамжийн дайн эхэлсэн. 2006 оноос хүүхдээ 100,000 гисэн, хүүхдээ 200,000 болсон, тэрний дараа их орны гişиг болсон, 1 сая болсон, залуу гэр бүлүүд 500,000 тараасан, их орны гişиг 1.5 сая болсон. Ингээд бүр одоо халамжийн уралдаан бол үнэхээр утгаалцсан. Ингээд халамжийн уралдаанаа бид нүргэжлүүлэхин тулд яасан гэхээр гаднаас зээл авсан. Гаднаас Чингис Бонд одоо сайн хүний нэрийг идэвч одоо 1000 эдэн гэдэг шиг одоо Чингис Хувлаа бүх хаадуудаараа одоо бондо гаргаад ингээд бид нар гадагшаа өөр тавьж идэж эхэлсэн. За ингээд
Эдийн засгийн өсөлтийн бид нар ерөнхийдөө арах юм бол тэр уул уурхайн түлхээсэн салбар буюу бид нар бол 2006 оноос хойш уул уурхайн эдийн засгт орон болсон. За уул уурхайн эдийн засгт орноос орон болохоос өөр арахгүй болсон. За тэгээд одоо 10 он гараад 2 мега төсөл буюу оюутлогоо 5 толгой хэрэгжсэн. Эдийн засаг бол нэлээд томорсон. 2012 оноос хойш эдийн засаг бол одоохондоо хэвэндээ байна буюу томрохгүй. За гэтэл бид нар энийг энд ганц л поинтыг хэлэх хэрэгтэй. Холын замд одоо монголчууд явахдаа хөтөлгөөмөртэй байдаг тийм хөтөлгөөмөртэй. Гэтэл бид нарт одоо эдийн засгийн өсөлтийн замд явах хөтөлгөөмөр алгаа. Бид нар бол одоо уул уурхай гэдэг мороороо ганцаараа ингээд явж байна. А манай энэ морь унаа төгөхөд, ятраа төгөхөд, өвсгөө болоод, усгөө болоод одоо турад өгөхөд бид нар бол цаашаа явгуу явахаас өөр аргагүй болно. Тэгэхээр бид нар бол нөгөө эдийн засгийг солонгоруулна, бүтцчүүлнэ одоо тийм ингэж их олон жил ярьж байгаа ч гэсэн харамсалтай нь энэ чиглэлийнхаа яг хөтөлгөө морио бид нар яг хангалттай бий болгож чадахгүй байна гэж хэлэх гээд байгаа. Тэгээ манай хөтөлгөө морио бол ерөөсөө ойлгомжтой. Бид нар бол одоо боловсралтой, оюундаа хөрөнгө оруулалт хийх шаардлагатай. За уул уурхай эзлэх хөв бол өнөөдөр 23% болсон явж. За ингээд бүх зүйл эхэлж байгаа. Ингээд бүх зүйл эхэлж байгаа. За юу эхэлсэн бэ гэхээр хамгийн эхний тэр баахан сараалчсан дүрсийг харах юм бол Монгол улсын тэр тасархаа дүрс нь бол Монгол улсын эдийн засгийн өсөлтийг харуулж байгаа. За бусад дүрсүүд нь бол дунджаас доогруулахдаа манайхтай ижил зэндааны орнууд, хөгжингүй болох Япон орн, за манайхтай ижилхэн одоо хөрш хөгжиж буй хятад улс ингээд эдийн засгийн өсөлтийг харахад манай эдийн засгийн өсөлтийн савлгаа бол маш өндөр байна. Тэгэхээр энэ бол нөгөө уул уурхайгаас бий болсон эдийн засгийн суурийн одоо хараал гэх үү, өрөөл гэх үү одоо сөрөг үр дагавар нь гэсэн үг. Өөрөөр хэлбэл одоо уул уурхайч өөрөө дэлхийн зах зээлийн түүхэн эдээс хамаарч байгаа. Түүхэн эдийн үн бол маш тогтворгүй байдаг учраас манай эдийн засаг түүхэн эдийн үн савлахад дагаад савладаг юм бүтцтэй болоо өрчж байгаа. За энэ тогтвортой тогтворгүй өсөлт гээл бид нэр яриад байдаг эдийн засгийн өсөлт 5% өсөөд байдаг яг надад ямар хамаатай юм бэ гэдэг асуулт гарч ирдэг тийм. Гэтэл энэ эдийн засгийн өсөлт гэдэг зүйлийг чинь цаана компаниудын ашиг ажилчдийн цалин компаниудын ашиг их болгонгүй ажилчдад бонус олгодог тийм. Энэ бүх систем өчиг явж идэг. Тогтворгүй өсөлтийн гай нь юу гэдэг вэ гэхээр өөрөөр хэлбэл тэр эдийн засгийн өсөлт над 5% чинь над ямар хамаатай мэ гэж бодоход хүргэдэг. Буюу бидний карманд өсөлт мэдрэгддэггүй. Энэ юу гэсэн үг вэ? Бид нэр хүртээмжгүй өсөлтөөр явж байна. Хүртээмжгүй өсөлтийн цаанд би юу ярьж байгаа гэхээр эдийн засгийн 16 гол салбар байгаа. Энэ өсөлтийн ихэнхийг уул уурхайн салбарт тайлбарлаж байгаа. Уул уурхайн салбарт компаниудын ашиг нэмэгдээд байна. Уул уурхайн салбарт ажилчдын цалин нэмэгдээд байна. Гэхдээ үлдсэн 14 салбарт бол өсөлт бий болохгүй байна. Хангалттай бий болохгүй байна гэж байна. Тэгэхээр гол одоо нөгөө хүртээмжтэй өсөлт гэдэг бидний орилоод байгаа зүйл бол ганц эдийн засгийн өсөлт гэдэг тоон дээрээ бид нэр хэтрэхэд хөвлөрөөд байгаа юм шүү гэдэг юм одоо зүйлийг хэлж байгаа. Тэгэхээр одоо энэ дээр бас хамгийн чухал нэг зүйл нь бол бид нэр одоо эдийн засгийн өсөлт гэхээс илүүтэй үндэсний нийт орлогын өсөлтөө бас одоо ярьдаг болох хэрэгтэй. Бүр энийг модонд оруулах хэрэгтэй. Тэгэхээр эдийн засгийн өсөлт гэдэг үзүүлэлтээр бид нэр өнөөдөр хөгжлийг эсвэл эдийн засгийн байгаль нөхцөлөлийг хэмжихэд өрөөсгөл болж байгаа. Үндэсний нийт орлого гэдэг үзүүлэлтээр хэмжих юм бол Монголд байгаа үндэсний компаниудын явуулж байгаа ашиг орлого цалингийн өсөлт ямар байна вэ гэдгийг хэмжиж болж байгаа. 2010 оноос хойш авах юм бол үндэсний нийт орлого эдийн засгийн өсөлт гэдэг дотоодын нийт бүтээгдэхүүн буюу эдийн засгийн өсөлтийг хэмждэг хоёр үзүүлэлтийн хооронд зааг гараад ирсэн. Хоорондоо холдоод ирсэн. Юу гэсэн үг вэ гэхээр биднэрт бол гадны компаниудын өсөлт одоо илүү нөлөөлж байна гэж харагдана. Буюу хүртээмжгүй өсөлт рүү явж байна гэж харж болж байгаа. Тэгэхээр энэ тогтворгүй өсөлтийн бас нэг одоо давуу тал нь гэхээр одоо бидний орлого ингээл өсөөл буураал ингээл байна шүү дээ. Нөгөө талдаа нэг гай нь юу гарч иж байгаа гэхээр яг энэ тогтворгүй байдал инфляцийн тогтворгүй тодорхой ус энэ савлгын өндөртэй байдал нь бидний худалдаа авах чадварт бол хүчтэй нөлөөлж байгаа. За өнөөдөр инфляци 10% байна тийм. Импортын гол нэр төрлийн бараа бүтээгдэхүүнүүдийг одоо би өчигдөр жишээнд жагсааж харлаа л та өсөлтийн. Гэтэл одоо бараг 70% нь 20-60% тодорхой хэсэг нь бол 60-300% өсөлтсөн байгаа. Тэгэхээр энэ дээр юу гэж харж байгаа юм хэрэг та номинро одоо өмнө одоо 200 сая төгрөгөөр ороод 3 тор юм авчдаг байсан бол өнөөдөр 1 тор юм авдаг чадалтай болж байгаа гэсэн үг. Гэтэл өнөөдөр бидний цалин өсөл өсөөгүй тийм. Тэгэхээр инфляци гэдэг зүйл бол бидний худалдаа авах чадварыг байнга буулгаж идэг ийм хүчин зүйл байгаа. Сүүлийн 10 жил оюутлогоос хойш ер нь бол яг оюутлогоо орж ирээд өндөр өсөлт бий болсон. А тэндээс хойш бол Монгол иргэдийн худалдаа авах чадвар бол одоо төдийлөн нэмэгдээгүй. Нэг хүнд ногдох орлогоор бид нар өсөөгүй.
А дээрэс нь валютын анш гэдэг үзүүлэлт бол байнг одоо төгрөг байнг унж байгаа энэ нөхцөлд бол гадаадтай өрсөлдөх чадварыг давж үзэх юм бол бид нар бол одоо нөхцөлөд бол сайжраагүй бол энэ дэр хилтгэж байгаа. Магадгүй бид нар өнөөдөр iPhone-ыг харчаад, магадгүй бид нар өнөөдөр одоо шинэ гаргаж байгаа бүх технологиудыг харчаад бид нар өгснээ хэрэгжилж ийгээд одоо магадгүй сэтгэл хангалуун байж болно. Гэхдээ бид нар зэрийг одоо ихэнхэн зээлээр авч хэрэгжилж байгаа гэдэг санаа хэрэгтэй. За инфляцид одоо инфляцтай хамт одоо хөгжиж буй орнууд хамгийн их тулгардаг асуудал бол нөгөө валютын хүчгүй байдлаас болоод энэ валютын ханш буюу долларын савлгаа хүчтэй нөлөөлдөг тийм. Тэгэхээр тэр хажуутлын хамгийн сүүлийн график дээр тэр бас л тэр дээш доош савлаад байгаа нь Монгол улсын импортын өсөлт байгаа. Тэгэхээр бусад орнуудтай яг зиндаа ижил орнуудтайгаар харьцуулахад бол импорт бол маш төв дург байгаа. Импорт гэж юу гэсэн үг вэ? Импорт гэдэг бол шатхам импортлогч нарыг ярьж байгаа. Импорт гэдэг бол одоо уул уурхад ашиглагддаг Wagner Азийн технологиг ярьж байгаа. Импорт гэдэг бол бидний гадаа унж байгаа процессыг ярьж байгаа. Импорт гэдэг бол өнөөдөр бидний өмсөж байгаа хэрэгжилж байгаа хувцснуудыг ярьж байгаа. Эднийг бид нар олохын тулд яадаг вэ? Валют олох шаардлагатай болдог. Энийг бид нар хоёр түүхийн дээрээ олдог. Эргээ тэрийгэ буцаагаад гаргадаг. Энэ бол хэрэглээний эдийн засгийн орны онцлог тийм. Тэгэхээр импортын хэлбэлцэл өндөр байна гэдэг чинь юу гэсэн үг вэ? Валютын ханш тогтворгүй байна гэсэн үг. Валютын ханш маш ихээр тогтворгүй байна. Тэгэхээр дэлхийн 200 орнтой харьцуулахад манай валютын ханш бол одоо импорт бол тогтворгүй топ 10 орны нэгээр бичигдэж байгаа. Тэгэхээр ийм их савлгаатай нөхцөлд бид нэр валютын ханшийг өнөөдөр Монгол банктай яриад, өнөөдөр Монгол инфляцийг Монгол банктай яриад ингээл байдаг ч өөр Монгол банкнаас хариуцлага хүлээх ч өөр утгагүй болоо шүү дээ. Зөв улаанаар тэмдэглэсэн графикийг харж байгаа бол энэ Монгол улсын гадаад үрийн үндэсний нийт орлого дэвсгэх хөв буюу бидний бүтээж байгаа баялаг баялгаасаа хэр их хэмжээний өртөө байгаа юм бэ гэдгийг харуулж байгаа. Тэгэхээр Монгол улс бүтээж байгаа баялгаасаа 3 дахин их өртөө одоо тэгээ сүүлийн одоо 2015 оноос хойш бол дэлхийн ихэнх улс орнуудыг тэргүүлээд эхэлжээ гэж харагдаж байна. Тэгэхээр нөгөө даахгүй нохоо булуу ураа гэдэг чи одоо өнөөдөр байна тийм. Тэгэхээр бид нэр дараагийн грек болох эрсдэл байна. Бид нэр дараагийн венесуэл болох эрсдэл байна. Өнөөдөр төсвийн орлогын 20 30 40% тэнцэх гадаад үр төлбөрүүд бидний хүлээж байгаа. Тэр төлбөрүүдийг бид нэр зүгээр сунгаснаа гэхээс бид нэр төлөөгүй. Тэгэхээр энийг бид нэр 25 оноос хойш 24 оноос хойш эхэлж төлнө. Та бүхэн анзаараар өнгөрсөн хугацаанд манай одоо хувьсгал түүх явцын бүх үр дүн бол өрөөсөн шүү. Ялангуяа данжаатын үр байна тий. Данжаатын үр гэдэг нь бол шилийн сайн арчууд данжаатын үр бичиг баримтын ам шатааж одоо баримтжуулдаг байсан тий. Баримтын өсдөгдөг байсан. Тэрний дараа Орсын их үр байна тий. Орсын их үрийг тэгэллээ энэ төр гэж бүх юм бас. Одоо бол гадаад үр. Тухайн үед бол магадгүй манай одоо ашиг сонирхлын зөрчилтөө янз бүрийн олон улсын гэрээ контрактор хийгдээг үр байсан. Энэ бол хүйтэн капиталист нийгмээс авсан үр гэдгийг бид нэр ойлгох хэрэгтэй. Тодорхой дүрмтэй тодорхой цаг хугацаатаа мятын онгоц гадагшаа гараад нисэхэд мятын онгоцыг хураага авчдаг олон улсын гэрээ контрактор явж байгаа тийм хүчтэй одоо бодлоготой явж байгаа юм үр гэдгийг бид нэр ойлгох хэрэгтэй. За тэгээ эдийн засгийн цаана хүн байдаг гэж би хэлсэн тийм тэгээд гол одоо бидний сайжруулах ёстой зүйл энд тарагдаж байгаа. Эхнийх нь ядуурлын төвшин байгаа. 1995 онд манай 3 хүн тутмын нэг нь ядуу байсан. 2018 онд дахиад 3 хүн тутмын нэг нь ядуу байна. Тэгэхээр өнөөдрийн бидний одоо системийн үр дүн, хариулт, бидний явуулж байгаа бодлогын үр дүн бол энэ үзэгдлийг л бууруулах ёстой болохоос ш. Энийг ингээ хിവэр нь хадгалаад авах ёс биш байна. Хоёр дахь нь ажил хөдлөлийн төвшин. Ажил хөдлөлийн төвшин 92 оноос хойш авах үүсэх юм бол баг буураагүй тий. Тэр дундлын одоо шугам зураас. Тэгэхээр энэ бол бидний бас шийдэж чадаагүй асуудал. Гурав дахь нь хамгийн чухал 3 сая хүний 1 сая 1.2 саяны ажилтдаг тий. Тэр улаанаар тэмдэглэсэн зураасыг харах юм бол бид нар ажиллах хүч хамгийн бага шингээдэг салбараараа эдийн засгийн өсөлтөд өдөрдүүлж явж байгаа гэдэг ойлгох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл уул уурхайн салбар бол капитал маш их ашигладаг буюу тоног төхөөрөмж бол маш их ашигладаг. Ажиллах хүч нь бага шингээдэг салбар. Ердөө ажиллах хүчний 5 хувийн салбарт ажилладаг. Тэгэхээр хамгийн их одоо шингээж байгаа хөдөө аж ахуйн салбар, за худалдаа, үйлчлэгийн салбарууд дээрх бол өсөлт бол төдийлөн байхгүй байх тийм. Тэгэхээр бид нар нөгөө яагаад хөтөлгөө морьтой болох ёстой вэ гэдгийн хариулт бол энд байна шүү дээ. Бид нар уул уурхайгийн араас нь гүүгээл хийдэг. Мэдээж гүүх нь зөв. Гэхдээ энэ орлогыг ашиглаад бид нар ажлын байрыг шингээдэг салбар руугаа одоо төвлөрч тэрийгэ хөгжүүлэх нь чухал болж байгаа болохоос биш. Яг ингэ явуулах юм бол энэ салбар бол өрөөсөө ажиллах хүчин шингээдэг учраас бол хүнд нөхцөл байдалтай байгаа. За ингээд
Монгол улсын хүн ам сая корона төрсөн тийм хүн амын 50% нь ер нь бол одоо эрсдэлтэй бүлэгтэй байгаа. Буюу өдрийн хоолны хэрэгцээг хангаж чадахгүй бүлэгтэй байгаа. Энэ бол үнэхээр аимшигтай тоо шүү. Бид нар ерөөс тоохгүй яваадддаг. Бид нар хамаагүй юм шиг болдог. Бид нар тоохгүй ингээ явсааргаад өөрсдөө өнөөдрийн сонголтын үр дүнгууд бол бид нар хинэггүй яваагийн надад падгүй гэж хандж байгаагийн шалтгаан бол эргээд биднэрдийн амьдралд ирж нөлөөлдөг. Яаж татвар тийм ажлын цаг нэмэгдэн төвжирэл нэмэгдэн ингээд бидний нийгмийн бүх асуудал бол энэ суурь одоо одоо гол асуудал руугаа бид нар төвлөрч харж чадаагүй болмаас ол үүрдэг энэ үүлийн өрн байгаа шүү гэж л гэдэг. За ингээд Монгол маягийн тэрэн буюу төрхөөс үхэхийн оронд би Монгол хүн болж төрөхөд ямар системийг дамждаг бай тээ. Ямар тэрэмд ороод байгаа юм бэ? Төрлөө эрүүл мэндийн систем. За одоо төрхийн орон дээр төрж байгаа хүмүүс нь 7 он ол гардаг тэндээс өөр арга байхгүй. Улаанбаатар төрж байгаа бүх хүмүүс тоонуустай төрж байна, тийм. Тоонус гэдэг бол хэвийн үзэгдэл болж хувирлаа. Ингээд одоо нэг агаарт одоо хүүхдээ гаргаж салхилуулах гэж одоо нэг талдаа ботаник юу орж байна? Шуун паприк орж байна. Нөгөө талдаа гачуурт орж байна. Бас л утаат, тийм. Бид нар бол үнхээр одоо маш одоо эвгүй тэрэм дотор орцсон явж байгаа шүү гэдэг ойлгосон. За ингээд ийм эрүүл мэндийн системээр нөгөө хүүхд нь хөрх амтай арай гэж нэг юм өсөж хөгжөөд боловсрал авах гэтэл өнөөдөр 50 хүүхдтэй юм ширээтэй хүн одоо ангид хойдлын одоо салаанаас уртлын тэр салаараа суух гэж багштан ахуулж байна. Бид нар ийм боловсралтын системийг хүсэж байгаа шүү дээ. За тэгээд ингээд 10 жилд арай гэж нэг төгсөөд их сургуульд орохын даваан дээр яд гэхээр та бүхэн одоо нэг зүйл 3 хүүхдтэй 3 хүүхд нь гуруулаа их сургуульд ордог айл бол одоо 10 жил санхүүгийнхаа нөхцөл байдлын хувьд нар үзэхгүй. Төлбөрийн бодоо үзэхээр баг байрны өөрчлөлт. Тэгэхээр 4 байрны өөрчлөлт 10 жил цуглуулах ажил гардаг. Тэгэхээр 4 байрны өөрчлөлтийг 10 жил цуглуулах өрх бол баг 15 жил санхүүгийн хувьд нөхцөл байдал дээрдэггүй. Тэгэхээр биднэрт одоо ерөөсөө ингэж одоо худалдаа авах чадвар дээшлэл одоо зэнда одоо дундаж давхаргаас дээшлэх боломж бол байхгүй гэж харагдчих. Олон улсад боловсролын систем ямар байдгийг мэдж байгаа та бүхэн те Финлянд гайгүй ингээд боловсролын систем сайн орнууд бол доктор хүртэл боловсролыг үнгүй болгодог. Чамд боломж байна. Энэ тэрэмд ороо чи боломж өөрөө ашиглах нь байна уу? Чиний дур. Чи сайн байх юм бол систем чинь чамайг шагнана. Гэтэл бид нэр систем дээр аваа өцгөр хичнээн сайн байгаад сайн байхыг аргагүй болгоод байгаа хэрэг байхгүй. Эрүүл мэндийн даатгал төлнө. Эрүүл мэндийн даатгал төлөө та одоо юм за биеийн аюулгүй идэвхжилтэй цаг залуу одоо настай биеийн аюулгүй ирч хүчтэй эрүүл залуу хүү учраас ажиллаж байгаа учраас гэтээ нэг эмнэлгээр очиж үйлчлүүлж чаддгүй тий нэг усын эмнэлгээр чадахгүй шүү дээ. Тэнд зүгээр мөнгө төлчөөд эргээд хувийн эмнэлэгт очиж очраавдаг тий. За эрүүл мэнд хөдөлмөр ингээ бүх одоо бидний төлж байгаа татварууд бол бидэрт эргэж одоо хүтэмжтэй байж чаддгүй. Тэтгүртэй гарахын үед шууд бид нар ядуурл руу ордог. Авч байгаа цалин 3 дахин буураад шууд ядуурлыг нэн болдог. Өнөөдөр 300 мянгаар юу ч авч чаддаггүй. Тэгэхээр бид нар ийм тэтгэврийн системээр ядуурлалд ороод эргээд ингэж тээрэмдүүлж эхэлж байгаа. Ингээд өвхөөс төрхөө оронд Монгол хүн болж төрхөөр бид нар системээ арах юм бол үнэхээр одоо хүнд нөхцөл байдалд амьдралын утга учир, ад жаргал, одоо янз бүрийн зүйлүүдийг олж харахад их бирг системээр тоглож байгаа шүү гэдгээ бид нэр эргээ харахын зүйтэй байгаамаа. За тэгээд миний ихтгэл ингээ өндөрлж байна. Тэгээд ямар систем дээр яаж тоглож байгаа та бүхэн мэдэрээ сонирхороо. Энэ бол эцэст нь хэлэхэд эдийн засаг гэдэг бол хүн байдаг, хүний цаана бол одоо бид нар л байгаа шүү дээ тийм. Тэгэхээр бид нар бол одоо сонгогдсон хувь заяандаа яваад байна уу? Эсвэл бид нар тулгсан одоо хувь заяагаар амьдраад байна уу гэдгээ эргэж нэг бодороо гэж хэлмээр юм. За баярлалаа.